нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Red Bull таныг цэнэглэнэ. Амьдрал тулгарх сорилд бэрхшээлүүд таныг мохоож буужих уу, урагшлах уу гэж эргэлзэн шантарч байна уу? Таавал өөрийнхөө хамгийн шилдэг боломжны сонгосон зам болгон танд шин боломжийг нэ. Өрөөдөл рүүгийн цуцалтгүй тэмүүл боломжийг бүү болд. Ямар ч эрч хүчгүй болсон санагдвал хэсэг азнаад хүчин хуримтлуул. Зориг мөрөөдлийнхэн төлөө шантралгүй тэмцэж түүний хүч чадлыг тань бид мэдэж байна. Хүсэл мөрөөдлөө биелүүлэхэд тань туслах эрч хүчийг бид өгнө. Red Bull Energy Drink таныг цэнэглэнэ. Сарын 26-нд бүх кинотеатруудаар Монгол орон даяар хүний цаана. BUZZER нэвтрүүлгийн энэ 7 хоногийн шинэ дугаарт бид Трейяно эсвэл Лука Дончич гэсэн харьцуултын талаар ярих болно. За хоёр руки залуугийн талаар бид өнгөрсөн донт ярьжсэн бол энэ 7 хоногт мөн бас нэг хоёр рукийг харьцуулах болно. Мөн Денвер Наггетс баг удирлыг тун сайн эхлүүлсэн энэ талаар ярилцах ёстой. Харин тэгвэл Филадельфи 76, Оклахома, Хьюстон зэрэг багууд яагаад удирлыг ингэж тааруу эхлүүлж байгаа талаар мөн ярилцахаар бэлтгэлээ. За мөн энэ 7 хоногт гэлцэн хоёр тоглогч болох Damian Lillard, Stephen Curry гэсэн хоёр холбон тоглогчийн талаар ярих бол энэ удирлыг эхлээд маш гэлцсэн амжилтыг үзүүлж байгаа. Магадгүй энэ удиралт ч гэлцэж мэдхээр байгаа тоглогчдын талаар бид бас өөрсдийнхөө бодлыг хуваалцах болно. Ингээд BUZZER нэвтрүүлгийн 2018-аас 2019 оны удирдлийн 2 дахь дугаар маань ийхүү эхэлж байна. За ингээд хөтлөгчнөртэй орой мэндийг хүргэе. За өрөнд. За өнгөрсөн 7 хоногт бол бид бас удирдлийн эхний 7 хоног байсан учраас нэлээд олон сэдвүүдийн талаар ярилцсан. Энэ 7 хоногч мөн ялгаагүй ярих зүйл ихтэй ийм 7 хоног байлаа гэж хэлж болохоор байна. Тэгэлгүй яг ялангуяа өнгөрсөн 7 хоногт бол төвийн тоглогчдын руки төвийн тоглогч байсан бол энэ 7 хоногт яхаа харахгүй бас хоёр холбон тоглогчдын талаар ярихаас өөр сонголтгүй байдалд хүргэлээ л дээ. Өөрсдийнх нь тоглолт нь үнэхээр гайхалтай байгаа. Тэгээд Ди-Андре Эйтон баг ингээд эхний 7 хоногийг харахад шилдэг шин тоглогчийн шагналыг авах магадлал ихтэй юм шиг харагдчихсэн чинь энэ хоёр тоглогч бүр зүсэд ороод ирлээ. Тэгээд ер нь их дутуу үнэлэгдэжсэн боловч яг орж ирээд өөрийгөө харуулж бол чадсан байгаа. За тэгээд Трейянгу, Лука Дончич гэдэг сэдв рүүгээ шууд яваад орчих гэж бодож байна. За Трейянг 20-с дээш оноод унтчихж байгаа. Лука Дончич 19 оноод унтчихж байгаа. За оновчтой дамжуулалт нь бас ер нь ойролцоо. Гэхдээ яан тэргүүлж байгаа тий. Трейянг нөгөө зуны лигийн тоглолтууд дээр таар байсан л да. Бараг ихэнх шийдэлтүүдэд алдчихсан. Пресизон дээр ч нэг онцгой явж чадаагүй. Тэгээ ер нь нэлээд дээгүүр үнэлсэн юм шүү дээ. Атланта Хокс баг Лука Дончичаар ингээд солио явуулсан бараг буруу юм шүү дээ гэж ярьж ирсэн чинь үлрэл эхлээд өөрийгөө хангалттай батлан харуулж ийн. Өөрт нь ингээд бол хангалттай боломж байгаа болохоор залуу үнийг хангалтайсаа ашиглаж чадж ийн л та. За тэгээд ганц ологдоод байсан зүйл нь ерөөсөн нурууны өндөр шүү дээ. Тэгээд нуруу жижиг учраас ер нь эрсдэлтэй йоги фэрлж гэх юм уу те. Жижиг яг өндөр түвшинд тоглох чадваргүй юм ур чадвартай мөртлөө өндөр түвшинд гарах гэхээр нуруу нь гологдоодаг тоглогч нарын араас явах болов уу гэж ер нь Стефи араас төхөөд ирчгээр ч юм шиг. За Лука Дончич үнэхээр үзүүн штэ уран тоглогч байлээ Лука Дончич. Дончичтой одоо юу ярих вэ? Одоо бүр хар нэлхасаа л баг од болцсон драфтад аль тэр Словен Европын арга болоход л ер нь энэ залуу драфт баг нэг цаасан дөрөөгөө статн дээр болохоор ассистент дээр Трейян илүү байгаа шүү. Тэгээд яг зүгээр найруулга тал дээр пас то ассистент нэг илүү пас яваад тэрэн дээр бол Лука Дончич гавь амар их гарч ирлээ. Өнөөдөр даалсан тоглолт бас энэ лонг бас нэг гарсан тоглолтыг хараад тахт. Найруулга хийхдээ их сайн юм лээ. Трейян болохоор яг нөгөө хувийн ур чадвар хурдаар илэрч ирээд хумангуут нэг яг ассист ч үгт юм уу. Боломжгүй болсон үедээ дамжуулт тоглох Трейян бол. Нөө Бэсли Мэтус үлрэлийг гайг эхлүүлж байгаа. Тэгээ шинэ зэрэг Ди-Андре Жордан сайн эхлүүлж байгаа. Ганц шалтгаан Лука Дончич байгаа шүү дээ. Лука Дончич өнгөрсөн үлрэлд Клиперсийн ерөөс тоглож чадахгүй байсан. Тэгээд Лука Дончич тоглож байна. За ямар ч сан миний хар
анх ингээд драфтд хэлсгээс өмнө судалгаа хийгээд Лука Дончич гэж тоглогчийн бас нэг тоглолтын те Евролигийнхэн тоглолтыг үзэж хахад надад яг Боян Богдановичийн ур чадвартай оноо авах ур чадвар нь. Тэгээд талбайг мэдрэх чадвар нь болохоор бүр өндөр түвшнэх шүү дээ. Одоо багийнхнаа тоглох, холбох, найруулах чадвар нь бол илүү. Тэгэхээр би илүү ухаалаг за тэгээ Богдановичаас баг илүү түвшин тоглох юм хэмжээний тоглогч юм байна гэж бодож байсан. 2 жилийн дараа ч юм уу Лука Дончич энэ багийн ирээдүйгээд яригдаад Харрисон Барнс явах тухай яригдах юм бол би лав гайхгүй. Би болохоор эсрэг бодлоо. Яг наа чи 2 сарын өмнө л баг энэ багийн ирээдүй гэж яригдж байгаа л сонгогдож орж ирсэн шүү дээ. Тэгэхээр би бол одоо л шууд ирээдүй нь л гэж хэлмээр байна л 2 жилийн дараа гэж хүлээх хөгжих жоохон хугацаа эртэл гэж хэлэх гээд юм л да би зүгээр. Тэгээд Барнсыг сольсон дээр юм шиг санагдсан зүгээр. Барнсыг солиод тийм нэг л даалс морикс ч юм мэдээж Марк Кубен ч өөрөө багт амар хайртай спорт тайртай хүн блэ. Тэгэхээр бол илүү хөгжил төвшил багтаа сайжруулах бүхэл арга хэмжээг авах гэдэг чинь. Тэгэл Рики Руби орж ирээд нэг фейлцсэн шүү дээ. Тэрний шиг л хүлээлттэй орж ирсэн л дээ. Дончич харин бүтлгүүтэхгүй ер нь бүтэлтэй байх юм шиг. Эхний тоглолт нээлтийн тоглолтод бол тааруу байсан үхээс дараагийн тоглолтууд дээр боломж юм байгаа шүү дээ. Трэнг тоглолтоос тоглолтод өөрийнх нь тоглолтод сайжирч нэг тоглолтод 30% наргам дамжуулт өгчлөө. Өнгөрсөн үеэрэл Доно Мижил, Рики үеэрэлдээ холон шидэлтийг оруулсан тоогоороо рекордыг эвдсэн шүү дээ. Лилардыг эвдсэн. Магадгүй нүүлрэл Триан эвчгээл харагдчихна. За яг асуултатайгаа холбоод нэг шууд хариулт хэлээ. За миний хувьд бол угаасаа Лука Дончич. За Триан бол угаасаа жижигхэн биетэй учраас хамгаалтан дээр угаасаа сул тал болох нь тодорхой. Ямар ч яг одоо баг жижигхэн биетэйгээс өөр хамгийн сайн хамгаалт нь Пол баг л та. Пол шиг байж чадахгүй угаасаа. Тийм болохоор Триан миний хувьд Лука Дончичоос арай доор байр суурьтай. Дончич бол угаасаа даалсан ирээдүй болох нь тодорхой. За Дончич ранк өндөртөө орж ирсэн, хүлээлттэй орж ирсэн. Гэхдээ миний сонголт бол Трэн ягаад тэгэхээр муу багт орж ирсэн, хамгийн түрүүнд түнд итэл хүлээлгэсэн. Үүнийг Трэн хамгийн сайн ашиглаж чадчихээн. Жижигхэн намхан руу тайжсан одоосоо олон тоглогчид байгаа шүү дээ. Тийм л байгаасаа битгий ингээд бэрхэл хэмтэл өрчөөсөө л гэж найдаж байна. Хамгийн гол нь ингээд туранхаа байгаа учраас их контакт дээр спортод амжилт олох магадлал том бага байдаг шүү дээ. Тэгээ УЛИРАЛаас УЛИРАЛ Трэн сайжраа явуучих гэж бодож байна. Тэгээд Трэн Лука Дончич хэвдвэл Трэн. Тэгэлгүй яг хаагийн дээр нэмээд хэлэхэд аюурсангоос 1 см өндөр шүү дээ Трэн чинь. Тэгэхээр бас боломж байгаа гэж хэлэх. Трэнгийн хамгийн тэр гой зүйл нь бол жинхэнэ хоолбогч байхгүй тий. Үнэхээр гой тоглолт юм байна. За би бол зүгээр Дончич гэж хариулна яг саяны асуултан дээр. Тэгээд өнөө өглөө Торонто гээд бүсээ тэргүүлж байгаа, дорнодыг тэргүүлж байгаа багтаа даалсан тоглолт манайхаар бас гарсан. Тэр тоглолтыг би харсан. Лука Дончичтэй тоглогчийг би зүгээр биширсэн. Өнөөдөр тэр багтаа хамгийн ойрхон тоглох шалтгаан нь ерөөсөө л Лука Дончич байсан. Тоглолт эхнээсээ дуустал. Тэгээд хэрвээ Лука Дончич байгааг бол Даллас юу гэдэг нь баг 3 дуурын төгсөлд өнөөдөр хожигдчихоор байсан. Тийм учраас би бол Лука Дончич гэж хэллээ. За ингээд тоглолт маань 2-2-ийн харьцаад байгаа. Тэнцээгээр өндөрлөл. Би илүү шүү дээ. Гайхлаа шүү. Би Лука Дончичийг 3-1-ээр хожигдлаа. Илүү дутуу юм бол ярихыг хүсэхгүй. Хоёулаа л од болж гэлалзаасаа гэж бодож байна. Гэтэ зүгээр яг ирээдүйн олон жилийн карьераар Лука Дончич арай өндөр байж магадгүй гэж бодож байна зүгээр. Жижигхэн биетэй тоглогчд угаасаа карьер нь тэгж айхтар уртудаа үргэлжлүүлсэн. Азия Томс плей-оффт орж ирэл хэрэггүй болттой л адилхан шүү дээ. Тийм багхгүй. Одоо жишээ нь ингээд плей-офф жижигхэн тоглогчдыг нөгөө багууд нь олдолж аваад хамгаалтын дээр хамгийн сул тал нь болгоод тоглуулдаг шүү дээ. Яг тэрнтэй адилханаар угаасаа л Трэнг бол ирээдүйн. За 3-1. За ингээд 3-1-ээр ихний үе өндөрлж байна. За дараагийн сэдв рүү ор. Энэ бол Денвер Нагетс багтай холбоотой сэдв байгаа. Денвер Нагетс баг өдрөлийг үнэхээр супер эхлүүлсэн. Яг хөө Golden State Warriors багийг хоцсон. Та нар УЛИРАЛ-ээс өмнө Денверийг ингэж эхлэх гэж бодож байсан уу? Бодож байсан. Би яг нөө 30 баг 34 төрүүлээ гарч явах үе Денверийг бол энэ жил үнэхээр бас гоё тоглолт. Хоёлоо суусан шүү дээ. Боломжтой. Тэгээд өнгөрсөн жилийн тэр нэг Миннесотатай сүүлийн тоглолтыг хийгээд хожигддаг шиг тийм нөхцөл байдал энэ жил бол ямар ч зөвхөхгүй. Плей-оффд бол шууд орно гэдгийг бол хэлж ирсэн. Тэгэхээр энэ бол бүр миний баг хүлээлтээс сайн эхлэл. Яг үнэндээ бол. Нөө Никола Йокич ингээд сайн тоглолт нөө Фениксийн эсрэг 100%-тай довтлсон олон янзын рекордын араас явсан тийм тоглолтоос гадна энэ багийн тоглолт улам сайжирсан байна л да тий. Жамал Мөрийн тэр өнгөрсөн үеэр тамааг аваад шийддэг зоргоороо давтлагыг тэр нь байхгүй болсон байна. Гари Харрис гэж маш гоё өвдөгч тоглолттой залуугийн товтлого ирэх мэдл нэмэгдсэн байна. Гари Харрисын энэ тоглолт маш их том нөлөөтэй байлаа шүү дээ. Денверийг энэ сайн тоглолтыг үзүүлэхэд. Тэгээ дээрэс нь Монто Морис гэж рүүки залуу ямар сайн залуу вэ тий. Вил Бартон гимтсэн байхад сэлгээнийхнийг хамгийн гол Майк Малон сайн ашиглаж чадлаа л да. Яг тэгээ Лекстэй тоглоож ирснийг Стоц бол үнэхээр мундаг байлаа Денвер Нагетс. Тэгээд яг түрүүний маань Имбагийн хэлсэнчлэн плей-офф тэгж чүүвээ орохгүй байх. Өөрсдийнхөө яг байгаа чадлаараа плей-оффт магадгүй талбайн давуу талд орох магадлал өндөр байгаа шүү дээ. Тэгээ яг би болохоор 30 баг 34 нэвтрүүлгээр Денвер Нагетс дээр суухдаа бол ер нь магтаад давуу тал сул тал бүгдийг
Ярьцсан. Тэгээ ярьцсан. Одоо зүгээр товчхон зүгээр ярихад энэ багт Майк Мэлоун цохилжуулагч энэ бүрэлдэхүүнийг яг үүсгэсэн гол хүн. Тэгэхээр энэ хүн энэ бүрэлдэхүүнийг үүсгэсэн. Өнгөрсөн улиралд бол ерөнхийдөө тестийн улирал байсан. За тэгээд гимтэл бэртэл бас саадулсан тий. Энэ улиралд бол ямар нэгэн гимтэл бэртэлгүйгээр улирлыг эхлүүлсэн мэдээж руки залуугээс тооцвол тэрийг бол гэхдээ өөрөөсөө тооцоолсон гимтлийн тооцоолоод сонгосон учраас гайгүй. Тэгэхээр систем нь суудсан байгаа учраас одоо Will Barton гимтэд хүртэл асуудалгүй ажиллаад байгаа. Яг л нөгөө өөрөөс Houston хин нэгэн гимтэнгууд зүгээр өөр нэг ороод тоглож орных нь 2 гар 2 өлтөө тамирчин багт нь хүчдэг гэдэг шиг. Дэнүрийн систем нэгэнтээ суусан учраас би бол энэ системээрээ асуудалгүй плей-оффт бол орчин. Гэхдээ энэ удирдалтаа өндөр амжилттай. Гурван гिचэн дунд нэг асуулт тань зүгээр би миний хувийн бодлоос та нарын хариулснаас нь дүгнэлт хийх гэдэг асуулт гэж ойлгоод тэгээд товчхон өөрсдөө бодлого хэлээ явчихнаа. Хэрвээ Jokic гэдэг тоглогч байхгүй бол Denver Nuggets багийн энэ тулгаагийн ярьсан систем хэрэгжиж чадах уу? За юуны түрүүнд бол Никола Йокич баях нь одоо номер 1 лидер гэж хэлж болохоор шүү дээ тий. Никола Йокич гэмтчих юм бол Пол Мисап байгаа. Пол Мисап хангалттай Атланта Хокс багтаа бүгдийн шилжилтийг сайн хийж исэн, бүгдийг өөр хийж исэн. Тэгээ дээрээс нь сэлгэнээс энэ жил Майк Мэлоун тасалжуулагч чинь миний хамгийн гоё таалж байгаа зүйл нь юу гэхээр Мэйсон Пламлийг маш сайн ашиглаж байгаа. Дээр нь Хуанчо Эрнагомс ч өнгөрсөн үеэрл бараг гарч ирдэггүй байсан, сэлгэн суулгадаг байсан залуу гагаад ирээд Хуанчо Эрнагомс ч гэсэн хожлын хаалтыг хийжлээ. Оноо авалт нь баг тогтмол 10-аас дээш болж байна. Тийм учраас Никола Йокич гэмтлээ ихэд яг хуу байхгүй тоглолтууд 50-аас доошын амжилттай байна л бах л та. Гэхдээ Никола Йокичийг бол хамгийн сайнаар нөхөж чадах. Цагийн харилцаанд газ нэг зүгээр товчхон би дахиад зүгээр би асуулттай холбоод нэг юм. За. Миний харж байгаагаар Йокич хамгийн өндөр тоглогч талбай дээр тоглож байгаа тийм үү? Тэндээс найруулга явахлаар бусдад нь тоглоход илүү амар байгаа гэж би харж байгаа байхгүй. Зай гараад. Тэр хүн байхгүй болчвол тийм боломж байгаа гэсэн утгаар ерөнхийдөө. Харин тэр хүн байхгүй болчвол тийм боломж байхгүй. Ягаад гэвэл Никола Йокич дээр энэ багч нь боссон байхгүй. Яагаад Жамал Мүрэй, Гари Харрис гэдэг тоглогчдыг драфтаар сонгосон бэ? Тэр хоёр бол холбогч, Жамал Мүрэй холбогчийн байрал тоглож гэсэн холбох чадвар муу байхгүй. Зүгээр л хоёр шидэгч хамгаалт сайтай нуруугаар тэгж гологдохгүй хоёр шидэгчийг сонгосон шалтгаан нь ерөөсөө Никола Йокич. Миний харж байгаагаар байхгүй. Надад ч ялгаа байхгүй. Йокичийг нөхөх тоглогч ер нь Дэнерч битгий систем шууд тоглолтох. Шууд тоглолтох байхгүй. Чин машин 4 дугаар явдаг бол уртлаа 2 дугыг аваа хийчихээр явж чадахгүй шүү дээ. Тэнтэй адилхан Йокич байхгүй бол хоогоороо маждаг машин хадаа чадахгүй шүү дээ. Юу араамн дээр явах. Тэгэхээр чи Йокичийг аваа хийчихээр бүхэн байхгүй. Яг түрүүний амгагийн хэлдгэр Йокич бөмбөг залж орж ирээд тэгээ ингээд найруулга тэндээс эхэлж байгаа учраас нөгөө шидэгч нарт нь зай их гарч ийн. Йокич өөрөө шидэлттэй учраас бас нэгдүгürt даваа тал болж байна. Хэрвээ Йокич зүгээр пас өгдөг гэхдээ шидэлтгүй байсан бол нэг талаасаа хэцүү шүү дээ. Ингэж тоглохгүй. Тэгэхээр Йокич өөрөө шидэлттэй учраас бас хамгийн том даваа тал болдог байхгүй. Тэгэхээр Йокич байхгүй бол Дэнүр наа. Тэгэхээр Дэнүрийн сайн ажиллахгүй. Никола Йокич хэрвээ гимтэлгүй тохиолдолд Никола Йокич трипл даблаа гүйцэтгэж байгаа тохиолдолд гүйцэтгэл өндөртэй байгаа тохиолдолд энэ бол гайхалтай амжилт. Одоо гайхахаар зочдмор амжилт биш гэж ер нь ойлгоход болохоор шүү дээ. Болно. Ер нь тэгж ойлгож байна. За Дэнүрийн хувьд бол ийм байлаа үзэгчтэй. За одоо бид харин эсэргээрээ удирлыг маш таараа эхлүүлсэн багуудын талаар ярилцах гэж байна. За Houston Rockets, Philadelphia 76, Oklahoma City Thunder багуудын муу эхлэл байгаа. За энэ гурав яагаад ингэ удирлыг таараа эхлүүлж вэ? Яах вэ? Houston-тэй одоо яриад ах юу аах вэ? Угаасаа энэ 100-ны хийсэн солилцоо байж болох хамгийн муу солилцоо байсан. Ариса Галукийн бомбуудыг явуулсан ингээд тоглолт тайлбар бүр дээрэл хилээд байдаг. Тэгээ одоо Джеймс Харден уг нь сайн тоглолтыг үзүүлээд байсан. Тэгээ Lakers-тэй хийсэн тоглолтод зодооноос олж Крис Пол тоглолтоор шийдгүүлсэн. Carmelo Anthony гараанд гарсан өмнөх тоглолтын дээр Джеймс Харден хамстрингийн гэмтлээс болоод 2 тоглолтыг үнччлөө. Олон асуудлууд нэг баг болоход Houston-д олон асуудлууд байна л та. Тэгэлгүй ах уу. За Philly бол яах угаасаа 2 сэлгээний шидэгч тулгаа олдоод сэлгээ бол их нэмгэрсэн тийм. Сэлгээ 2 сэлгээний гол шидэгч туршлагатай хамгаалалт довтлогойлолд систем тохирж 2 тоглогч алдсан. За тэгээд нөхөх оролдлогоор Заир Смит гэдэг тоглогчийг авсан боловч тэр нь гимтсэн. Уламжлалт орцоо тэгэлгүй яах вэ? Дөрмийн дагуу гимтсэн. Гимтэхгүй бол ухаалаг шилдэг. Аваа тэгвэл OKC яасан. OKC яах вэ? Өнгөрсөн ингээл ингэж л эхлүүлсэн тэгээд болох юм болдгоор болж байна. Westbrook байхгүй байсныг бас яг хэлэл хэрэгтэй л дээ тий. Гэтэ Dennis Schroeder ирсэн бас л одоо түрүүний хэлсэнчлэн нэг баг болж амжаагүй л байна л та. Тэг нэг багаас гадна миний нэг зүгээр хувийн юм хар яваад байгаа юм аа. Paul George Westbrook гэдэг хоёр тоглогч их найз болчиход байгаа шүү дээ тий. Энэ хоёр нийлчих шоо удаа. Би бол тийм зүгээр байж байгаа. 2 жилийн өмнө Джеймс Харден нөгөө Dwight Howard Houston-д байхад тэр хоёр хоорондоо маш сайн найзууд хоёулахнаа байдаг. Баяхантайгаа өөр хинтэй ч юм ярьдаггүй. Тэгээ баяхан дург байдаг. Ийм байдал үүсч үгсэн
нийтийн зүйл тулгын ярианаас гин сая санагдлаа. Магадгүй бах тий. Тэгээ би зөв энэ хоёр ингэж байгаа байхгүй юу? Анх өнгөрсөн улиралд их муу байсан тий. Мэл өнгөрөө муу ихэлсэн тий. Шидэлтүүд нь байхгүй. Чөлөө шидэлтүүд хүртэл гуруулаа нэг даалгавар шидэл. Тэгээ формд орохгүй байгаа байхгүй. 100 бэлтгэл хийгээгүй хүмүүс чинь. Тэгснэ дахиад шоудаад яваад байгаа байхгүй. Яг фили ингэжсэн. Анх нөгөө бүрдээд нерлес новел, жалил окофор зэрэг тоглогчд, гол тоглогчд болно гэж тэгжсэн шүү дээ. Тэгээ энэ бүрдчээ тэр эдийг шууд компаниас нь шууд өдөртлгүүд гуруулангийн илүү дөрвөлнгийн нэг 10 хоногор шууд зугаалгаар аяллаар явуулдаг байхгүй юу? Найзууд болохгүй. Тэр шиг энэ гурав шууд нэг ах トゥ угийн холбоогоо зузааруулна гээл энэ шоуц ингээд эхлээл. Тэгээд нэгнийхээ аашин таалагдаад ингээд явцсан байж магадгүй. Яг хуу багийн уур амьсгалыг сайжруулахын тулд бол иймэрхүү зүйлүүд байдаг нь байдаг. Гэхдээ энэ өөрөө бэлтгэл ажиллахгүй. Гурав тийш яваад байна л. Бэлтгэлээ бэлтгэл огт хийхгүй байгаа гэж хэлж бас болохгүй байна. Мэдээж бэлтгэлийг хангалттай төвшин бол хийж байгаа нь ойлгомжтой. Гэхдээ УКС-ийг ихэ бөөрн юм байна. Угаасаа доогуур таараа ихлэл болчихлоо. Нөгөө Бостонтой 9 тоглолтод сүүлийн 4 билүү 3 минутанд ердөө ганцхан авсан байсан. Билүү 10 оноо илүү. Утаагийн эсрэг өнгөрсөн жил нөө их гурвал нь ганцхан оноо авдаг шиг тийм тоглолт болсон шүү дээ. УКС чинь гэсэн сүүлийн Бостонтойсэн тоглолтод хожиж явж байгаад 4-р үеийн сүүлийн 4 минутанд ганцхан авсан. 94 байсан. Харин тэрийг сая тэгж ярьсан зураг байсан. Тэр угаасаа яг тийм болсон. Тэгээд одоо ингээ хожигдсан багуудыг харахад ч гэсэн юунд хожигдчихв. За Бостонд хожигдсныг бол яг Бостон бол чанга тий. Сакраментод хожигдсан жишээ нь гэртээ шүү дээ. Удирдлагын нээлтийн тоглолт Facebook эхний тоглолтод орж ирсэн. Сакраменто өнөөдөр бас Вашингтон хожигдсан тий. Сакраменто ингээ 3-3 болцсон. Тэгсэн чинь OKC Houston Rockets багийн амжилт таарах юм байна. Гэтэ бид нар яагаад ингэж яриад байна вэ гэхээр бидний хамгийн гол нь ингээ ярих сэдв болж өгч байгаа байхгүй тий. Энэ сайн баг сайн хийсэн юмсан бол бид ингэж нэг чухалчлаад ярьж үзэхгүй шүү дээ. Сэтгүүлчдийн хамгийн гол хийдэг зүйл нь бол энэ. Тэгээд яг дараагийн тоглолтууд дээр харахад буцаал юм байгаа гоё формд ороод дэшээ хөвсөлдөөл хэлсэн. Яг угаасаа саяхан Хьюстны тоглолтын дээр Хааг Витер сууж таагаа ярьж ирсэн нөгөө нэг энэ улирлын ачааллыг багасгаад пресизн ачаалал нь багасаад улирлыг тэлдэг болцсноос болоод тамирчид нөгөө нэг яг формонд орж амжихгүй тэгээ хамстринг хэмтдэг ч юм уу ийм юмнаас болоод бас яг одоохондоо зүрийн суперотод формонд орж амжааг байгаа юм болов. Нэг талаараа бас тэр талаас. Ер нь угаасаа том багуудын хувьд нөгөө зарим багууд плей-оффт ялангуяа орцсон багуудын хувьд бол чиг харагдаж байгаа байхгүй. Нөгөө багууд нь эрт амарч залуу багууд эрт амарцсан. Тэгээд арай эрт бэлтгэлээ эхэлсэн. Тэр утгаараа формонд орцсон. Том багуудын хувьд бол плей-офф хүртэл эхний шатнд тоглолцсон байсан ч гэсэн тэр чинь бас нэг 14 хоногийн хугацаа байгаа шүү дээ. Тэгэхээр илүү 14 хоног тоглолцсон учраас 14 хоногийн дараанаас бэлтгэлээ хийж эхэлнэ. Тэгэхээр лиг эхлээд 14 онцоод байгаа. Одоо дараа 7 хоногоос л гайгүй. Одоо ер нь лиг яг эхэлсэн өдрөөс хойш ер нь сарын дараа 7-9-оор эхэлдэг шүү дээ, тий. Миний харж байгаа зүгээр товч товчлээд OKC-ийн тим байна. Тэгээд дээр нь Билли Донон тасгалжуулагч бол маш муу тасгалжуулагч байна. Ялангуяа 4-4-ийн төгсгөл дээр 4 минут оноочихгүй ч Билли Донон тасгалжуулагч байна. Бостонтой 9 тоглолтын дээр яг угаасаа засгалжуулагчийн зүрх өгсөн байхгүй. Тий, надаа яг нөгөө Дүрант явдаг жилд нь ирж исэн шүү дээ. Тэр жил ер нь бол тэр төгсгөл дээр тактик боловсруулахдаа маш муу юм байна гэдээ харагдаж ирсэн. Одоо бүр батлагдаад бараг тамгаад арчгүй яа. Зүгээр тулгаагийн яриаг шеэр хийлээ ингээш. Фили дээр товч фили дээр хэлчихэ нэмэд. Фили ерөөсөө гимтэл бэртэл байгаа. Дээр нь багийн өнгөрсөн үлрэлийн нөгөө болж исэн систем тоглож байгаад нь цоо шинээр нөгөө Маркел Фулц гэдэг тоглогч гараанд гараад ирэхээр өөрчлөгдөж байгаа. Энэ бол хугацааны асуудал болов гэж бодож байна. Хьюстон дээр болохоор ерөөсөө бүх зүйл Крис Пол юм бороо. Анханасаа өндөр дүнтэй гэрээ байгуулж Аризагаа алдсан. Одоо сүүлдээ зодоо хийгээд өөрөө тоглолт өнжөөд баг нь ингээд хожигдоод явж байгаа. Тэр яг ер нь бол чиний саяны бүх комментэн дээр чинь би ингээд лайк тараа шеэр хийж байгаа. Тэгээд зүгээр дээр нь ингээд хүн өөрөө бас постны Хьюстон дээр арай өөр саналтай байгаа. Харден CP2 чинь бас яг бүх тоглолтод хамт тоглосонгүй шүү дээ. Муу ихтэй. Нэг хамт тоглосон тоглолтод бол хоцсон шүү дээ. Гэхдээ харин тэгээ CP-гээс л бүх юм эхэлсэн л гэж хэлсэн юм зүгээр. Тийм чи болохоор гэрээдээ холбож ярьсан шүү дээ. Хамт тоглоогүй эхэлэлтэй холбоотой л гэж хэлж байгаа. Ер нь бол Хьюстны асуудал гэж амархан хурдан засагдахгүй байх уу? Хамгаалтын асуудлаа шийдэх. Яг Жими Батлер их юм уу нэрэ? Жими Батлер одоо тэгээд ирүүл яг гайгүй шууд авраг авъя л гэж үзэж ин л тань Полын өндөр гэрэмэрэтэй юм байгаа нөхцөл байдал дээр авраг авчийл гэж үзээд ах шиг байна. Гэтэ Бруклин шиг юм болох вэ л гэж бодож байна. Гэтэ бас Майами бас саналаа өөрчлөөд санал хөрвүүлнэ гэсэн тийм шуум явж илээ. Фили бас Жимиг авах тэгэлгүй. Тийм нууцхан бас тийм санаа байгаа гэсэн зүйл явж илээ. Тэгээд яг энэ одоо Оклахома Фили гэсэн хоёр баг улирлын дунд хэсэгт өөрсдөө форм олоод тийшээ гараад ирэх баг. Харин Houston Rockets багууд бид энэ нэвтрүүлгээрээ тоймороо яг тоглолтын шууд тайлбараараа олон удаа ингэж бас ярих баха. Би болохоор Minnesota Jimmy Butler зүгээр өгөөд бас плей-офф орж яах юм бэ те аврахгүй шүү. Өгөөл тэр дөрөв драфт ирэх авчвал Wiggins Cat 2 залуу юм чинь те. Тэгчээсэл гэж зүг. Jimmy-тэй ч орохгүй Minnesota. За дараагийнх нь Damian Lillard, Stephen Curry нар энэ 7 хоногт галзуурлаа. За лиг эхлээд өстой гоё байна да нэр олон ч тоглолчдод олон ч зүйлийг эвдэж ийн рекордыг эвдэж ийн.
За Стефтэй ч одоо юу ярих вэ? Энэ үлрэлт баг MVP авах гээд үзээд байгаа юм шүү. Оронгоо те 51 он авахт нь бид нэр Стеф 51 он авцсан юм шүү. Тэгэл Дэймон Лилэрд 41 он авангууд л Дэйм тэгсэн байл. Өнөө өглөө бас Дүрэнд 41 он аавн лээ. Дэйм энэ Орландогийн эсрэг 41 он авснаар Портландынхон баяхан түүхэнд Мэжик эсрэг хамгийн олон авсан тоглогч болсон. За Стефийн 51 оноо бол 11 холын шидэлд оруулсан юм болсон. Тэгээд хамгийн 3 үед ч тийм. Оноо ойрхон байсан бол 4-4 үед те хэдэн жон авах байсан. 60 авах байсан. Тийм ойролцоо өгсөн бол байсан баг. Хувийнхан тэр оноо авалт нэмэгдээс гадна нөгөө 13 холын шидэлтэй рекорд бас 16 17 хамгийн тийм өөрөөсөө хамгийн таалагддаг юм нь тэрэлтэй. Клей Томсон ч гэсэн 81 оноо авах боломжтой байхад 4-4 үедээр гаргаагүй. Гол нөгөө өрсөлдөгчөө хүндлэх гэдэг чинь бас юм би хамгийн том зүйл шүү дээ. Тэгээ хувийн амжилт гэхээс илүү багийн амжилтаа боддог ч юм уу те. Тэгээ нэг ялахгүй юмнаас ямааны гарцаж 4-4 тоглог гимтэж юмтүүл бас яах чи те. Тэгэхээр энэ хоёр тоглогчтой бол угаасаа л ийм тоглолтных гайхаад ах юм биш болчих те энэ хоёр залуугийн хувьд бол. Тэгээ лиг ихлээр тоглолт бүр дээр л ямар нэг амжилт ивдэж чинь эхний өдрөөс л Элфри Пейтен трипл дабл хийсэн, Бен Симмс гимплээс ирэл трипл дабл хийсэн, Никола Йокич төгс үзүүлэлтээ трипл дабл хийсэн. Тэгжэл Стефен Кори гайхалтай байсан, Дэймон Лилэрд гайхалтай байлаа гэдэг. Лиг ингээ яж хахт нь оноо авалт нь бүх багууд л ямар ч муу баг байсан 100 оноо босоод аваад явж штэ. 100 оноо бол ер нь илдэг болчих шүү дээ. 120 он. Тэр нөгөө довтлооны секунд нөө 20 болон төгсөнгүүд 14-өөс хэлэлттэй холбоотой. Тэрнтэй яг холбоотой. Тэрнтэй өстэй. За одоо бид энэ үлрэлт гялцах тоглогчдын талаар өөрсдөө бас саналуудыг хүмүүс гялцаад харна. Хүмүүс их гялцаад санаа хэлээд. Тий. За миний гялцах тоглогчийг хамтдаа харцгаая. 2012 он харамсалтай зүйл тохиолдож байлаа. Тэгвэл 2018 онд ийм зүйл тохиолдсон байна. За ингээд Derrick Rose энэ үлрэлд үнэхээр гялцж байгаа. Өнгөрсөн жил 25хан тоглолтод оролцохдоо 8.4 оноо дунжилж исэн Derrick Rose энэ үлрэлд одоогоор тавралцаад байгаа 5 тоглолтод 15 оноо дунжилж байна. 5 дамжуултыг бас дунжилж байгаа. Минут нь 10 минутаар өссөн гэсэн ийм үзүүлэлттэй тоглолтыг бол хийж байна. Албан ёсоор Derrick Rose бидний мэдих prime time Derrick Rose хоошноо баг багаар ирээд байгаа. Гимтэлгүүл бол tips хэлсэн байсан шүү дээ. Гимтэлгүүл бол Derrick Rose шүү дээ гэд хэлсэн байсан. Өөрөө гимтээчээд дараа нь хийм байлаа бас. Яа, төгсгөл нь яг үнэн болчихлоо. Warriors дэйсэн pre-season-ийн тоглолт те одоо энэ үлрэлийн тоглолтуудыг Derrick Rose онцгой байна л да. Инжаныг эсрэг хийсэн тоглолт нь ямар гайхалтай вэ? Нөгөө угаасаа нөгөө хүний сурц гэдэг юм яг харагдах юм те. Derrick Rose хизээний л нэг юм аюултай те. Оролт хийгээл, үсэрдэх хүзэл ийм тоглолт хийдэг тоглож байсан. Одоо яг хэвээрээ. Тэгээд улирлын турш яг энэ төвшөндөө тоглоно гэж бодож байгаа гэсэн үг шүү дээ. Ер нь бол баг энэ төвшнөөсөө ч илүү ч юм тоглоно. Нөгөө унаад исэн сарна ингээд дэлбэлсэн юм уу те. Дэлбэлээд ингээ шалтгаан нь ингээд дэлбэлсэн. Дэлбэлсэн баг. Сая бол энэ чинь унтсан байсан шүү дээ. Тэгээд 2012-оос унаад ирсэн шүү дээ. Одоо ингээд сайн байгаа тоглогчид лигийн MVP нүү те одоо супер одууд сайн байж байгаа карьер нь уруудах угаасаа Champions-ны зүйл байдаг шүү дээ. Хамгийн гол нь тэд нэр карьераа яаж аварч үлддэг баг хэвэнд ингээд байлаадаг вэ гэхээр шийдэл сайжруулдаг. Rose-ийн шийдэлт бол ялангуяа дундын шийдэлтүүд нь бүр баталгаатай болсон харагдчихжээ. Одоо тэгээд дандаа өсрэлтэй шийдэлт биш арай өөр шийдэлтэй. Пол Жорж гэдэг юм уу, CJ McCollum гэдэг юм уу, ивэр шийдэлтүүдээ бол арай дээр. Тэгээд яг нөгөө болгоомжууд тоглолтод угаасаа л хэвээр л байлээ. Гэтэл нөгөө тоглолтын ингээ харахаар яана одоо өсрээд буухтаа очих үедээ гэж боддог л юм. Гэтэ яг энэ өдрөлд бол гайгүй баха. Би бол Миннесотагийн тоглолтын өдрөлд нэх үзэж амжаагүй болохоор би нөгөө Rose-ийн ингээ нөгөө Томийн яг нөгөө тасалсан бичлэгүүд Facebook мөкөр яваад ирлээ. Тэрийг үзсэн тэгээд нарцсан тоглолт байна. Тэгэхээр Миннесотагийн тоглолтын тойм чи ерөн ганц Rose л байлаа шүү дээ. Хийж байхгүй л тэгээд Chicago Bulls багаас гараа эхлүүлж исэн Derrick Rose, Chicago Hawks санаа дэлбэлж исэн Derrick Rose. Тэгвэл одоо Chicago-д өөр нэг залуу гялцаж яваа. Zach Lavine. За бас Derrick Rose-оос хойш хамгийн өндөр амжилтыг үзүүлж байгаа. Мөн одоо 3 тоглолтоор алаа 30-аас дээш унаа авсан MJ-тэй харьцуулагдах юм үзүүлэлт болсон байгаа. Тэгээд энэ үлрэлт хэрхэн тоглосныг харъя. 30 оноо, 33 оноо, 34, 32 оноо гэдэг тоглооны үеийг хардаа. Дандаа 50-аас дээш шүттэй байна. Өглөө нэг 20 оноо харахаар гайхах. Бус нь бол багууд нь одоо ямар багууд вэ? 34 оноо авахтаа 73% давталсан шүү дээ. Ингэж өндөр хувьтай давталж байгаа нөгөө илүү шийдэлт гэхээс илүү дандаа оролт хийж оноонуудаа их хөвчлээ аваад. Гэхдээ 3-аас бас сайн онооч байгаа. Миний фэнтези дээр наач өстө чирж байгаа ганц шүү. Тэгээ Миннесотад 200 гаруй тоглолт хийсэн 13 оноо дунжилж исэн залуу маань харамсалтай гэмтлийг авчихсан. Одоо бол өмлөг байгаа. Үнэнхээр өмлөг байгаа. Тэгээ Chicago Bulls баяхан нэг нэрийг гэмтээд байдаг. Гэтэ одоо Zach Lavine 30-аас дээш оноо илүү оноо авах болсон ч баг багаар яг муугаар хэлэхэд үүсчтэй л дээ. Тэгээ үзүүлжсэн тоглолтууд одоо энэ харж байгаа бах. Одоо тоглолтын хараа бас л нөгөө л нэг болгоомжгүй дараагийн руу яваал шиг тий. Юу
гимч. Роуст манай роусттэй энэгээр л адилхан байлаа да. За тийм муухай юм яриа. Миний фантаси сүрх гэдэг юм аа тийм үү. Надад заглав нь үнэхээр өнгөлөг байгаа. Баг л хож чадахгүй байгаа болохоос бидний мэдих заглав нь 2 шат, 3 шат, 4 шат магадгүй агсан тоглолтыг үзүүлж байна. За дараагийнх нь. За түрүүн та нэг 40 50 онон дээр Лилард Стеф гэж ярьлаа. Нэг 50 оноос чиг асууж байгаа марч. Грифнийг яага ярихгүй байсан юм. За миний онцлцох тоглогч Гриффин гэдэг шууд амгаагийн дэвтрийг сөхнө. Энэ бас сонирхолтой. За Black Griffin амгаагийн дэвтрийг сөхнө. Сүртэлтэй. Өнгөрсөн үеэр Детройтын бүрэлдэхүүнд 25 тоглолтод оролцоод ингээд 20 хүрэхгүй оноо 10 хүрэхгүй самбар дундчилж байсан. За тэгээд 15 оноос хойш энэ хүн бол бүх хотод болоогүй. За тэгтэл энэ үлрэлийн нээлтийн 4 тоглолтод яаж тоглосныг бид бүхэн харж байна. Одоо тухайн үрдээ багууд эсрэг яаж тоглосон дээр шаардлагатай нь болохоор 3-аас шидсэн тоон. Нэг багийн эсрэг доотлол нь 3-4 удаа шидэд хийгээд байгаа 3-аас. Тэгээд үзүүлэлтүүд нь дандаа 30-аас дээш оноо 10-аас дээш самбартай. Миний фантази л да. Ассист нь бараг 5-аас дээш байгаа тийм. Ер нь бол дандаа одоо трибл даалан цаашийн нэг 5-5 гэсэн үзүүлэлт бол байнга явж байгаа. 30-15 бол найдвартай яваад байгаа. 30-15 гэсэн үзүүлэлт бол байнга. Тэгээд Детройтын их сайн ихтэл бас яг энэ хүнтэй салшгүй холбоотой болчихсон. За тэгээд би болохоор энэ тоглолтуудаас нь холбоолоод одоо энэ үлрэлт энэ хүнийг ийм үзүүлэлт дундчлаа гэж ерөөдөө таамаг авч байгаа. 3 олон шийдэлт. Ер нь байж болохоор гэмтчихгүй л бол ийм дутуу хэлж байгаа. Одоо энэ чинь хангалттай шүү дээ. Ямар ч тав яаш. Тэгээд эцэст нь дахиад бүх хотод болно. 15 оноос бүх хотод болоог байгаа. Энэ жил бүх хотод болох. Тийм ер нь яг энэ дээр бол бас санал нийлж болж байна. Яг тэгэхээр дорндод бол сул байгаа. Яг энэ Black Griffin-ий байрлал тэр утгаараа Griffin сэлгэнээс орчих магадлалтай. Тоглолтын бичлэгийг харахаар довтлогч төр чи хэдэн довтлогч орох хэрэгтэй лээ. Хотод front court гэдэг 3 л үлээ. Кавай, Янс гэж мэлтрах гэдэг юм. Сэлгэнээс орж болно шүү дээ. Тэгээд тоглолт нь яг Dwayne Casey нөгөө нэг Serge Ibaka-г шиддэг болгоцсон шиг Griffin-ыг бүр яг тийм шидэгчиг болгоцсон мэт л бас. 3-аас орж ирээд ингээ залж байгаа залтандаа шидэж илээ. Яг шидэгчиг заслаан дээрээ шидэж илээ. Тоглолт нь бас хуучин шигээ дайрч тоглож илээ. 51 оноо авсан тоглолтонд ч 5 олон шидэлт. 5-ын олон шидэлт. 5 олон шидэлт. За болсон юм уу чи? Griffin гэхдээ баг бодод байсан тоглож буцаад буугаад би бол бас хэрэгтэй. Тийм би бол яг нэг юм нэмээд хэлчихэд миний бодлоор л та зүгээр. Миний бодлоор бүх хотын тоглолт өнгөрөөд Black Griffin гэдэг тоглож штэ буцаал мод. Үсрээл нэг 20 оноо авал. Тэгвэл ядарч төрх юм та. Улирлын 2 тоглолт үзсэн. Улирлын эхэндээ 30 оноо дунжилж байгаа бүх одоос хойш 20-оос бага оноо дунжлахаар нийлбэр нь 25 руу төгсөж шээ. Одоо бол нөгөө ядарч байхгүй байгаа шүү дээ. Ихэнх амин чи тийм учраас яг гоё өөрсдөө тоглолтыг үзүүлж байна. Griffin улирал хамгийн гол нь 3 жил бүх хот туссангүй. Тэгээд нэг гэрцнээс болоод карьер нь мартагдж явсан бол энэ улирал зөв ерөнхийдөө тэрнээс хол тэгээд бүх хот болог явснаа л гэсэн утгаар байсан. За миний онцолж байгаа тоглогч бол Хөрхэмт саяны үзүүлсэн тоглогчид тэг сайн маань тоглохгүй байгаа. Өнгөрсөн улирал зэхэл тоглож байгаа. Гэхдээ би улирлын эхлэл нэг иймэрхүү байгаа болов. Энэ өнгөрсөн улиралд 17.6 оноо дундчилсан. Энэ улиралд болохоор нэг 18 оноо дундчилж байгаа байлгүй дээ. Улирал дуусахад бол би нэг 25 оноо дундчилна гэж бодож. Явн чангараад Black Griffin явн муудна гэсэн бол Aaron Gordon болохоор явн чангарна гэсэн тийм тооцол бол зүгээр надад байна. Тэгэх ч ёстой. Улмаар Орландо Magic плей-оффд орно. Зүгээр ингээл за мөрч дугаар болгон дээр нэг плей-офф юм баг хэлээ. Хамгийн одоо бид нэр ярилцсан тэрэн дээр илүү дэлгэрэнгүй ярьчих. За тэгээд Aaron Gordon гэдэг тоглогч шидэлтийн чадвар мэдээж жилээс жил сайжирч ирсэн. За дасгалжуулагч одоо яаж ашиглахаа мэдэж байгаа. Дээр нь их олон тал тоглолттой болсон. Бас их толгоогоор тоглодог болсон юм гэж бас бодлоо. Griffin шиг штэ ер нь. Ер нь Griffin тогтдог, шийддэг. Griffin-ээс ил хурд. Юугаар хэлээ. Тэг Griffin prime time-да ямар байсан тэгээд адилхан. За энэ бол энэ дөрвөн тоглогчийг бид нар гэлцнаа гэд үзэж байна. Хоёр нь жоохон эвгүй гимтчих гээд байдаг аюултай. Гэхдээ бити гимтээсээ билээ. За одоо бид нар плей-оффын таамгийг бас өөр өөртөө өгсөн байгаа. Тэрийг үзчихье гэж бодож байна. За энэс дагоо юм өсөө. За Warriors бол энэ жил нэгээр гарах юм билээ. За Denver-ыг бол би бүр 2-лоо дэвшүүлсэн. Utah 3-аар, Houston 4-өөр, Pelicans, Lakers, OKC, San Antonio, харамсалтай Portland, Minnesota, Clippers, Dallas багууд плей-оффоос болтрах нэ. За сүүлийн 3-таа ч юу ярих. Дорнод Торонто 1-ээр, Boston 2-оор, Milwaukee 3-оор, Philly 4-өөр, Indiana, Miami, Washington, Detroit их орох нэ. Тулгаагийн Орландо плей-офф 9-р байна нэ. 9 гэдэг чинь төгөл байгаа юм тий. За тэгээд драфтын нэгийг бол тэр Memphis, Cleveland 2 хувааж авах. Яг 2-оор гарах шалтгаан нь юу юм бэ гэж шүү. Denver би зүгээр ингээд тоглолтыг хараад гэмтэл бэртэлгүй боллоо. Энэ дэр нэр нэг жилийн тэр болоод бэртэлгүй. Бүгд л гэмтэл бэртэлгүй гэж төсөөлж шүү. Яг гэж 20 тоглолтод нөгөө төс трипл авлаа гэж байлаа. Denver хамгийн гол нь хамгаалалт нь өнгөрсөн үеэрлээс хамаагүй сайжирсан. Илүү тэмцэлтэй тоглолдог болсон учраас. За дараагийнх. За миний таамаг
бас их сонирхолтой хамаг байгаа. Гайх бахоо. За өөрийн бүс Warriors тэргүүл нь 2-д нь Utah Jazz, 3-д OKC, Denver, Houston, New Orleans, Portland, Spurs гэсэн 8 баг плей-офф гарах нэ. За Lakers-ийг мулталчлаа барах юм. Minnesota мулталсан. Clippers-ийг мулталсан дээ. Орондод бол Toronto бүсээ тэргүүлнэ. Boston, Sixers, Indiana, Milwaukee, Wizards, Detroit, Miami гэж явж байгаад Charlotte-ийг плей-оффоос хасчлаа. Тэгээ бусд нь ч тодорхой үстэй. Хамгийн арга гэнэ үү? Сүүлийн байна. За Cleveland Cavaliers-ийг оруулсан. Тэнд угаасаа хүссэн үсээгөө зүгээр өөрсдөө танк хийж унах юм билий. Би болохоор юу яасан шүү. За би $2 байсан бол Cleveland-ийн тоглолтыг үзэхгүйгээр call авах байсан. Өрөндөө 15-аар байрны Sacramento Kings баяг оруулсан байна. Utah Jazz баг яагаад ингэж би 2-оор орлоо гэхээр ер нь чанартай боломж бол байгаа. Яг өнгөрсөн үеэрлийн бүрэлдэхүүний хадгалаад үлдсэн. Өнгөрсөн үеэрэлд эхлэл бол яг хаа тий хожигдсон тохиолдол байх. Тэгээд хамгийн гол дээр ингэ гаргацсан. Таамаг 15-15-аар. Би 8-8 барьсан. За харч зүгээр. Тэгээд хамгийн гол нь За. Миний тамга Golden State, Utah, Houston, Lakers-ийг 4-өөр гаргасан байна. Хаагийн мулталсан байсан. Denver Nuggets, New Orleans Pelicans, Portland, OKC 8-аар. Шүү эцсийн өдөр орох хаа тий орох гэж. OKC тэгж орох. Таамагсан. Portland бас эцсийн өдөр ингэ. За Boston мэдээж бараг лигийг тэргүүлэх үү тий. Өөрөөсөө жилөө ажиллах байх. Тэгээд Toronto, Milwaukee, Indiana, Philly, Indiana-ыг харцсан. За Washington, Detroit, Brooklyn. За. Наач зүг харсан Brooklyn. Boston Brooklyn-тэй нэг солилцоо хийжсэн болохоор тэрийн жоохон өрөвдөө тийм биш байгаа тий. Эсвэл Орос хүмүүс дуртай юм шиг. Дорндыг харсан чи Brooklyn орхоор юм байна. Brooklyn-ыг сонсон. Дорнд бол нэрээ яг хинж магадгүй юм байлаа угаасаа. Яг энэ 5-6 баг л яг хаа орхон тодорхой байрлал дэшэд доошо гүүх баг. Detroit байхгүйсэн юм юу байхгүйсэн бэ? Detroit байхгүй. Чи Griffin-ыг ялцсан гэж Detroit. За тэгвэл тулгаагийнх юм. За тулгаагийнх би. За минийхийг шууд би өөрөө мартчихжээ. Юу мартаж болохгүй. За Warriors Houston 2-оор гарна явж байгаа. Utah Jazz 3-аар гарна, OKC 4-оор гарна, Denver Nuggets 5-аар гарна, San Antonio Spurs 6, Pelicans, Lakers за Portland-ыг мулталсан. Milwaukee Bucks, Toronto Raptors, Milwaukee угаасаа төрүүлнэ гинэ. Нэгээр Toronto бүсийн авраг болно. Boston 3-аар, Philly 4-оор, Washington, Indiana, Miami, Orlando Magic гэсэн дараал. За Orlando Milwaukee хоёрын тоглолт их гоё болно. Orlando ч тэгээд яг Aaron Gordon-ыг Portland-ыг 9-дөр ингээд ганцаар ингээд сондгоо бичсэн юу гэхээр орж магадгүй. Үгүй 9-дөр гараад Damian Lillard энэ зам багаас явна. Дэнч Лекс рүү ирэх юм. Би ч одоо ингээд дугаар болгон дээр нэг худлаа одлоо ингээд. Энийг нөгөө бичээл авч явах хэрэгтэй. Тэгж жагаад нэг бөөгнүүлж байгаа нийтлэн. За бидний таамаг нэг иймэрхүү байдаг. Тэгээ үзэгчд маань бас ихэнх хэсэг санал нийлэхгүй байгаа. Brooklyn яаж орох юм бэ? Denver-с хитэж байгаа юм байна бид нэр. Brooklyn Orlando-оор аль нь магадaltaй вэ зүгээр та хоёр хэлдэг. Orlando биш ээ. Юу нөгөө яг энэ хоёроос магадaltaй гэвэл Orlando арай илүү. За. Яг тэгээд урт үйлрэл бас харагдах байлгүй тий. За ингэ нэвтрүүлгийн маань эхний хэсэг энэ түрээд өндөрлж байгаа үзэгчтэй хэсэг хугацаанд бид завсарлах болно. За эргийн эрэхтэй бид бас social buzz болонгаа та бүхэнд хүргэх ёстой. За social buzz-аар бас сонирхолтой мэдээллүүдийг бэлтгэсэн байгаа. За Halloween болох гэж байна. Энэ талаарх мэдээллүүдийг бэлтгэсэн байгаа. За тэгвэл өнөөдрийн бидний онцлог тоглогч бол Donovan Mitchell байгаа. За эргээ тавтамаар үзэгчтэй BUZZER нэвтрүүлгийн шинэ өдрлийн 2 дахь дугаар маань үргэлжилж байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивэнтгчээр Red Bull таны цэнэглэн бидэнтэй хамтран ажиллаж байгаа. За Red Bull-ийн хамт олондоо маш их баярлалаа гэж хэлэх нь зүйтэй болов. За энэ бол 150 мл-ээс савлагдсан. За Red Bull маань ерөнхийдөө 100-150 гэсэн юм шилэн савлгаатай. За 250 гэсэн gold буюу одоо шар өнгөтэй лаазан савлгаатай юм 3 янзын савлгаатайгаар худалдаанд гарсан худалдагдж байгаа. За өнөөдөр бол бид энэ 150 мл-ийн савлгаатай B6, B12 ер нь B-гийн төрлийн амин дэмүүдээр баялаг ер нь жоохон ядарсан хүнд бол чухал ийм одоо энерги ундаа байгаа. Тэгээд нэмэр болж байна тий. Таныг цэнэглэн ураатай Red Bull-ийн хаанд олонд бол маш их баярлалаа гэж хэлхийн зүйтэй болов гэж бодож байна. Мөн мэдээж бидний хувцсыг хийж байгаа TG-гийнхаа хамт олонд дахин баярлалаа гэж хэлье. За одоо бүгдээрээ Red Bull Buzz булангаа хүлээн авч үзье. За social өмнөх нэр нь social Buzz одооноос эхлээд Red Bull Buzz гэд та бүхэн ойлгочод болох баха. Ингээд Red Bull Buzz буланг хамтдаа хүлээн авч үзье. Brooklyn Nets багийн City Edition өмсгөл удахгүй танилцуулагдах гэж байна. Тэд энэхүү загвараар рэпер B.I.G-ийн дурсгал зориулан загварын санаагаа гаргажээ. Тэгвэл Minnesota Timberwolves баг удахгүй ийм өмсгөлийг танилцуулах бололтой.
Босны Кайри Ирвин тоглолтын дараа өөрийнхөө фэн тоглолтод өмссөн пүүзээ гардуулан өгсөн юм. Түүний анкл руу киноны дүрийг дууран хувцлаж, нүрээ хуургаж ирсэн жаалхуу азтан болж пүүзийг гартаа авчээ. Вашингтоны Маркиф Моррис энэ үйлдэлээсээ болж $15,000 торгуулсан. Сэд Коригийн шортыг шовтдох гэж оролцсон юм. Тэгвэл энэ 7 хоногт Lakers-ийн Denver-ийн эсрэг хийсэн тоглолтыг Kobe Bryant ордонд ирж үзсэн бөгөөд ордонд түүнийг алдаршуулан танилцуулсан билээ. Number 8 and number 24. Kobe Bryant. Атлантагийн тоглолт ийм л уйтгартай болж байна. Багийнхаа тоглолтыг үзэнгээ өсөө засуулсан магадгүй анхны хүн бизээ. Тэгвэл Портлендийнхэн Халлоуины баярт зориулсан өөр өөрийн дүрд хувиран тоглолтод ирсэн бөгөөд хамгийн онцгой нь Stone Cold-ыг дуурайсан Damian Lillard байлаа. LeBron James-ийн бас нэгэн том кино төсөл удахгүй дэлгэснээ гарах нэ. Арьс өнгөний үзлийн эсрэг нийгмийг донслогож магадгүй байгаа Showtime-ийн бүтээл Ама татаад бөмбөгөө зал нэртэй баримтат кино 11 сард нээлттэй их юм. LeBron энэхүү киноны ерөнхий продюсер ажилласан бөгөөд сенсац тарих бүтээл хэмээн онцлоод байна. Where you come from and your background and what people have done for you to get there, you're going to get inspired by it and you're going to do right, period. Харин одоо та бүхэнд энэ 7 хоногт тоглогчид талбай дээр ямархуу чамин пүүснүүдийг өмсөн тоглосныг сонирхуулъя. Лигийн пүүсний дүрмд өөрчлөлт орж, тамирчид хүссэн пүүзээ талбайд өмсөх боломжтой болсон билээ. Rockets-ийн PJ Tucker өөрийн хувцсны шүгэгээ пүүзээр дүүргэж алийг нь өмсгөө мэдэхгүй хүнд байдалд оржээ. Тэгвэл тэр Clippers-ийн эсрэг хийсэн тоглолтод Nike Hyper Dunk McFly загварыг өмсөн тоглосон юм. Харин Lakers-ийн эсрэг Nike LeBron 2 Beast гэсэн тун өрмөц загварыг тэр өмсөн тогложээ. Харин Montrezl Harrell Rockets-ийн эсрэг Air Jordan 1 загварыг өмссөн юм. Andre Drummond Cleveland-ийн эсрэг Air Jordan 11 Low AE гэсэн өнгийг өмссөн байлаа. Billy Collinstain LeBron Soldier 12-ийн custom өнгийг өмсчээ. Харин бас нэгэн тамирчин LeBron Soldier 12-оос санаа аван загварыг гаргасан шипи өмссөн бөгөөд NFL-ийн суперодын нэг Odell Beckham байлаа. Dwayne Wade сүүлчийн удирдалтаа сүүлчийн бүжгээ хийн. Way of Wade 7. Rookie Luka Doncic Nike Kobe AD-гийн часуулаа өнгийг өмсчээ. De'Aaron Fox-ийн Air Jordan 28. Bam Adebayo Air Jordan 13. Jeff Green Air Jordan 33. D'Angelo Russell Muhammad Ali-гийн Nike PG 2 загвар. Lance Stevenson Air Jordan 8 South Beach. LeBron James Nike LeBron 16 PE. Puma-тай гэрээ байгуулсан Marvin Bagley Puma Clyde Court Disrupt загварыг өмсчээ. De'Aaron Fox Nike Kobe 9 Elite. Taurean Prince Air Jordan 3 Free Throw Line. Reggie Jackson хөхний хор давтрын эсрэг нэгдэж талбайд Nike Air Foam-Sight 1 загварыг өмссөн юм. Харин эцэст нь Russell Westbrook Craig Sager-ийн дурсгал зориулан Air Jordan 1-ийг өмсөн тоглолтод иржээ. За пүүснүүд бол үнэхээр тасархай байлаа. Ягаад гэхээр энэ бол лигийн дөрмөнд орсон пүүсний сникерийн дөрмөнд орсон өөрчлөлт хүссэн одоо сникерийн талбай дээр хүссэн өнгөөрөө өмсч болно гэсэн ийм дүрм инжлээс гарсан учраас өмнө байсан тэр дүрмийг эвдэд бид энэ жил хизээч харж байгаагүй пүүснүүдээ баг харах юм шиг байна талбай дээр. Тэгээ LeBron-ы кино бас их гоё юм шиг байна те. Тэр ер нь арьс өнгөний үзлийн эсрэг
маш хүчтэй дууссан үсчлээ л дээ баг. Одоо ер нь Трампын эсрэг л явчихлаа. Дандаа л яваад байгаа л та тий ер нь. Тэгээ сонгуулаас яг хар арьс тамирчсан тухай үйл нь ихлээр нөгөө бүх мэрэгжлийн хар арьс тамирчдыг бүгдийг нүрээлээ. Бүгд л нэгдэх байх угаасаа. Тэгэхээр энэ бол нийгэмд маш том сенсац тарих юм байна. Явандаа баг ерөнхийлөгчд нар тийш юм шиг. Ямар ч хон юм үжи амбан захирагч бол бат. Тийм бас эрдэг бол бат нэрээ. Арнолд шаварсныг хийгээд хад LeBron James яагаад хийж болохгүй гэж. За social buzz Red Bull buzz болон маань бол ингээд та хүнд хүрлээ. Одоо гаруу яриагаа шилжүүлээ. Энэ жилийн базар нэвтрүүлгээс эхлээд бид та бүхэндээ нэг ирээдүйд лигийн нүүр царай болох боломжтой тоглогчийг танилцуулаад тэрэн дээр товчхон ярилцаад за тодорхой хэдэн баримтуудын сөхч мэдээлэл хүргэдэг болсон байгаа. Энэ удаагийн дугаараар өнгөрсөн дугаараар Ben Simmons-ыг онцлсон бол энэ удаагийн дугаараар өнгөрсөн жилийн оны шилдэг шинэ тоглогчийн шагналын 2 дугаар оронд орсон Donovan Mitchell Spider. Donovan Mitchell нь 1996 оны 9 сарын 7-нд Нью-Йоркийн Элленфордод Donovan Mitchell Senior болон Nicole Mitchell-ийн гэр бүлд айлын ганц хүү болон мэндэлсэн. Ирээдүйн лигийн нүүр царай болох боломжтой залууд Mitchell-ийн гэр бүл бүгдээрээ Michael Jordan-ы үнэнч дэмжигчид юм. Тэгээ зогсохгүй Donovan Mitchell-ийн охин дүү Jordan гэдэг нэртэй ажээ. Louisville-ийн их сургуульд суралцсан эхний жилдээ 7.4 оноо 1.7 дамжуулалт 3.4 самбар дунджилсан Mitchell 2 дахь улиралдаа 15.6 оноо 2.7 дамжуулалт 4.9 самбар дунджилж тоглолтоо эрс сайжруулсан юм. Улмаар 2017 оны драфтын 13 дахь сонголтоор олонний анхаарлын гадуур сонгогдож драфтын томоохон хулгай болон гялалзж байгаа билээ. Donovan Mitchell-ийг түүний багийн хамтрагчид, найз нөхөд болон гэр бүлийнх нь Spider хэмээн дууддаг. Spider. Тэгэлгүй байна. Donovan Mitchell-ийн хувьд өнгөрсөн үлрэлд бол үнэхээр гайхалтай тоглолтыг үзүүлсэн харамсалтай нь Ben Simmons-ийн тоглолтод дарагдаад 2 дугаар ойронд шилдэг шин тоглогч орсон байгаа. Ингээд Donovan Mitchell лигийн ирээдүйн нүүр царай болсон тоглогч болж чадах уу? Чаднаа. Юу гэсэн бэ? Чадахгүй гинэ. За чадна. Яагаад? Ганцхан надад яаж асуух вэ? Зүгээр. Чиний чадна гэж таалагдсангүй аа. Яагаад юм бэ? Donovan Mitchell-ийн зүгээр Spider гэдэг нэг за тэрэг би сүүлд нэрээ зүгээр надад өдөрөө тодорхой. За тэг хаагийн. Өөрийгөө хангалттай өнгөрсөн жил батлан харуулчлаа шүү дээ. Одоо өөрөө хэрэгтэй. За яагаад? За би тугаас тоглосон юм уу? Нүүр царайн цаашийн. Зүгээр яг хуу од хэмжээний гой тоглогч болж чадна. Яг лигийн нүүр царай ихээр та нар одоо хэнийг хэлэх юм? Стеф хамгийн муудаал Kyrie шиг штэ ер нь бол. Нэг тодорхой 1.1 ингээд яг одуудын тоонд ороод авч явах тоглогч болж чадна. Тийм тоглогч болж чадна. Гэтэ Griffin өдрөөс арай илүү нэг үнэтэй штэ. Griffin бол мэдээж ер нь бол. Тийм тоглогч болж чадна. LeBron ч юм уу, Steph ч юм уу лигийн нүүр царай гэдэг эн чинь бас нэг өөр ойлголт шүү дээ. Од тоглогч нэг өөр, супер од чинь. За тэгвэл Utah Jazz гэдэг багт бас сонгогдсон түүний хувьд нэг азтай хэрэг гэж би зүгээр бодоод байдیں۔ Quinn Snyder засалжуулагч дээр ирсэн нь өөр засалжуулагч дээр очисон бол боломж өгч байсан. Mike Malone дээр очисон бол одоо яах ч байсан юм билээ тэг хэцүү шүү. Тэгэхээр Utah Jazz багта жижиг зах зээл Donovan Mitchell удаан хугацаанд байх уу эсвэл гэрээнд дуусаад явах уу яах вэ? За би бол харин ёстой тэгж бодохгүй. Ер нь явах бах. Яа тэгэхээр эхний жилээсээ эхлээл өөрийнхөө амбицийг харуулад эхэлсэн тоглогч. Одоо тэр рукигийн өрсөлдөөнд явж байхад Ben Simmons-тэй яаж илаа те. Руки гэсэн цам цөмсцэн. Тэр чинь зүгээр жижигхэн ч гэсэн нэг амбиц харахгүй элэ хийгдсэн цам цөмстэй гэж юм лээ. Үгүй тэгэхээр ер нь бол ирээдүйд лигийн нүүр царай хэрвээ болъё гэж өөрөө бодож байгаа бол сайн тоглолтоо хадгалж үлдээ гэж бодож байгаа бол илүү том зах зээлтэй том хот руу арай нэг entertainment талын юм бол явсан дээр баг. Utah бол арай л хитрхий даруух хот шүү дээ. Яг гоо даруухан байж олон л тоо. Гэтэ Donovan Mitchell бол ер нь өөр багаар явах ямар сонирхол байхгүй. Энэ багта 5-6 жил тоглоод лигийн нүүр царай бол хангалттай боломж байгаа. Тийм учраас Donovan Mitchell-ийг бол ер нь явахгүй гэж байна. Ямар ч рүүки удирдалтнуудаа дахиад нэг Max гэрээ байгуулад байна тий. Одоо яг Donovan Mitchell гэж ийм одоо сайн тоглогчийг нүүр царай болгох чадамжтай тоглогчийг авч ирсэн юм шиг Utah-ийн өөрсдөө юм хийх хэрэгтэй байхгүй. Өөрсдөө зах зээлийг дээшээ гаргах хийдэг байхгүй. Donovan Mitchell зориулаад л юм хэрэгтэй. Одоо хийх цаг нь болсон. Болоогүй бол болсон. За би бол зүгээр явна л гэж бодож байна. Яагаад вэ гэхлээр Donovan Mitchell Rookie of the Year-ийн шагналыг хүртэх гэж чухал амбицтай подолк өмсч ирсэн шүү дээ. Хийхт нэг үлрэл ингээд бахын бүрэлдэхүүнд байсан нэг rookie гэхгүй ч лүү тий. Тим амбицтай хүн энэ жижигхэн Salt Lake гэдэг хотод өөртөртэй хотод
Тэгээд эн чинь бол аваргын дахиж гол тоглож ирэхгүй шүү дээ өөр дээр супер бол. Ийм юм дээр байхгүй. Доно Мичл би лигийн MVP болно, би авраг болно гэж яваа. Яг үнэ бас магадгүй. Би бол тэгж бодож байдаг бас нэг талаараа тий. Тэгэхээр цаг хугацаа биднэрт харуулна. Ямар ч сан Доно Мичлийн талаар миний хувьд бол яг яах их нь бол сайн мэдэхгүй. Энэ гурав шиг тэгж худлаа ярьж чадсан. Тэгээд Доно Мичлийн талаар сонирхолтой 5 баримтыг бэлдсэн байгаа. Өнгөрсөн дугаараар Бен Симмонсийн 6 баримт байсан бол энэ удаа Доно Мичлийн 5 фактыг танилцуулъя. За 5 дугаар орон Доно Мичл 45 дугаарыг сонгосон шалтгаан нь Майкл Жордан бейсбол тоглодог байхдаа 45 дугаартай тоглодог байсан. Майкл Жорданы фэн байгаа. Түүний аав Доно Мичл сениор 90-ад онд мэргэжлийн бейсболын минор лигт нь тоглож явсан юм бейсболын эрхэм байсан. За өөрөө ч гэсэн бейсбол дуртай. За 3 дугаар оронд орсон болохоор түүний хүүхэд насны мөрөөдөл нь том болоод мэргэжлийн бейсболын тамирчин болно гэсэн ийм бодолтой байж байгаа Саксон бөмбөр орцсон хүү байна да. За тэгвэл 2 дугаар оронд Мичлийн драфтын эрх Denver Trailblazers гэдэг хоёр тоглогчоор солигдож ирсэн байсныг зарим үзэгч нар бас мэдэхгүй байж магадгүй байх гэдэг онцлолоо. За тэгвэл 1 дугаар оронд Мичлийн ирээдүйн хүсэл телевизийн хөтлөгч тайлбарлагч болох ийм зорилготой ийм залуу байна да. Нэрвжил нэгт. Тэрсэн байна шүү дээ. Энэ түрүүний ойлголтын нэрийг баталж байгаа. Бүх юм дээр ингээ амбицлаад байна. Би өсөөд ингэн. За бэлдсэн юм байна. За одоо тэгвэл Fantastic Four тэгээд шууд орчих. Доно Мичлийн яриа бол энэ түрээд өндөрлж байна. Мэдээж Fantastic Four маань Доно Мичэлтэй бол холбоотой байгаа. Ингээд Fantastic Four-ыг эхлүүлье. Four-ын эхнийх нь минийх байгаа тий. За. Миний хувьд Доно Мичл гэдэг тоглогчийн хамгийн одоо гоё зүйл нь фантастик зүйл нь юу юм бэ гэдгийг хамтдаа харцгаая. За хамгийн гоё зүйл бол инээ. Энэ залуугийн тоглолт надад бол үнэхээр бас гоё таалагддаг. Ер нь олон хүний хайрыг татсан тоглогч. Гэхдээ бүх оддын тоглолтод өнгөрсөн жил энэ үзүүлбэрийг хийсэнд бол үнэхээр супер гайхалтай байсан. За гүйцэтгэлийн хувьд Винс Картер шиг гайхалтай биш байсан ч гэсэн өөрөлд Винс Картер гэдэг тоглогчийг дуурайж ийм зүйлийг хийсэн нь бол надад нэг талаасаа гоё хүндлэлтэй. За нөгөө талаасаа гүйцэтгэлч гэсэн өөрөө Картер шиг дөхүүлж хийж чадсан. Тэгээд бас олон хүний хайрыг энэ тоглолтоороо бас татаж чадсан. Энэ бол миний хувьд хамгийн шилдэг нь фантастик нь энэ байсан. За манайхан одоо бүгдээрээ л түргэн хоол, fast food, junk food дуртай байлаа тий. Ашиг миний ярьж ирсэн юм 5 3-тай түүний ярьсан амбицтай өөр баг руу явна гэсэнтэй яг гоо хариу өгөх болчихлоо. Тэгээд Доно Мичлийн залуу бол дэглэн барьдаг, хоолны дэглэн барьдаг. Мэдээж Мичлийн ямар ч тамирчин хоолны дэглэн барьж байгаа ойлгомжтой. Тэгээд яг залуу үеийн төлөөлөл бас энэ залуу маань маш сайн дэглэн барьдаг юм байна. Тэгээ одоо яг өөрийнх нь дэглэн барих гол баримт нь юу юм бэ? Гол зүйл нь юу юм бэ гэхээр 82 гэж дэглэн барьдаг юм байна л да. 80% нь болохоор эрүүл хооллолт. Одоо жимс ногоо тий илүү ногоо хэрэгэлдэг. 20% нь болохоор яг одоо ингээд хандж байгаа зүр ийм их зүйлсийг хэрэгэлдэг. Тэг яг одоо энэ Roofs Chris гэж юу вэ гэхээр энэ яг одоо Мичлийн ингээ байдаг газартай ойрхон байдаг юм алдартай стейкийн ресторан юм байна л да. Тэгээ энэ шиг авах гэж тэмцдэг. Тэгсэн одоо өөрийнхөө дийлэмдээ баригдаад ерөөсөө орч чаддаггүй. Тэгээд Cheesecake Factory гэдээ бас манайхан бүгдээрээ мэдэх бахны 200 гаруй салбартай том ресторанд ийшээ ороод салаад иддэг. Тэг ягаад ингээд салаад идээ жимс ногоо дэглэн барих болсон бэ гэсэн Доно Мичл гэж энэ маань нэрийн драфт орох бэлтгэлийг нь хангасан UCL-ийн бүх цаг үеийн онорын лидер Дон Маклин гэж ирхэм салаад идэх зүйлс юм байна л да. Тэгэд маань нэр салаад иддэг болсон. Тэгсэн яг 100-ийнхаа бэлтгэл дээрээ Лүвилд бол эхний үйлрэлтээ таарахын байсан шүү дээ. Ердөө 7 хоног дундсан. Яг тэр 100-да хөл өмгийн баазд бэлтгэл хийгээд 8 паунд буюу 18 паунд буюу 8 кг хийсэн. За ингээд жинхэнэ одоо манай үний үсрэлт эсрэлт нэмэгдээ жинхэнэ атлетик чанартай болж ирсэн. Энэ бүхэн одоо тэр салааднаас хамааралтай 82 гэж дэглэн барьдаг болсондоо холбоотой. Тийм болохоор Доно Мичлийн залуугийн төлөөлөл болсон. Одоо ихэнх нь л пицца тий пицца бүрээр төргөө бол юу гэдэг энэ дэрийг эздэг байсан. Тэгээд Доно Мичл болохоор анх тоглолтынхоо өмнө Papa John's ингээд том пицца эздэг байсан. Тэгээ гэртээ оройн ингээд кино үзэхдээ Netflix-ээр кино үзэхдээ их чихэр идээл унцдаг. Одоо бол тоглолт эхлэхийн breakfast өглөөнийхөө цайнда waffle одоо бэкон нүндэг идээл өдрийнхөө цайн дээрээ салаад эздэг. Оройн тоглолтынхоо дараагаар салаад эздэг. Тэгэхээр яг энэ юу яаж таарад байна гэхээр Utah Jazz богоо жижиг зах зээлтэй. Тийм 9 шидийн том явах шиг том ямар ч тийм болохоор ойлгомжтой болсон юм шүү дээ. Доно Мичл Utah-гаас явахгүй. За би гайхал ингээд түргэн хоол иддэггүй ингээд надад
ингээд за би чинь түргөө бол яа түрүүн доороос хамаагийн VIP өөрчлөлтөгчтэй шүү дээ манайх чинь. За одоо миний хэлж үү? Тийм ээ. Юу бас ямар юм гаргаж ирэх гээд байгаа юм шүү. Миний сарнаа ингээд болоо шүү дээ. Одоо нэмж нэвтрүүлэг юм гаргаж ирэх. За. Ойлгомжтой өстэй. Ойлгомжтой. Спайда. За тэгэд ярих юм байгаа юм уу? Зүүж байгаа яриач. За тавсан. Мик дээр яагаад байна? За зоргоод байна. За Спайда гэдэг энэ хочин нь бол надад бол хамгийн фантаст. Яг зөгцсөн юм санагддаг. Найрсаг хөшгөн алз. Өөрийнх нь Спайда. Тэгэд энэ Спайда гэдэг нь юу ингэ бэ гэхлээр тийм одоо ринтэй амар цагирагтай хамгийн ойрхон тэгээд ийм ур чадвар өндөртэй төгсөх чадвартай хүн хэлээд байгаа. Дээрээс нь нийгмийн харилцаанд ч гэсэн яг хүн алс шиг ингэ байнга тусалдаг хүмүүс. Одоо жишээ нэг iPhone засвардын газар нэг хүн дээр жишээ нь уцын засах боломжгүйгээд буцааж яхад төлбөрийг хийгээд яасан ч гэдэг юм уу те. Зунжингаа нэг тиймнүүд явсан шүү дээ. Тэгээд дээрэс нь Ютагийн сургуулиуд дээр очиод хүүхдүүдэд пүүз бэлгэлдэг, гарын үсэг зурдаг, цуг зураг авахулдаг ч гэдэг юм уу. Сая бас тэгээд нэг тоглолтод гарын үсэгтэй пүүз бас ингээ өмсөд тоглосон. Тэр нь болохоор нэг Ютагийн нэг атлет хөнгө атлетикийн нэг тамирчин охин бас буудуулаад өнгөрсөн байсан. Тэрний дурсгалд бас өмссөн гэдэг ч юм уу. Тэр дараа яг Спайда гэдэг. Тэр нөгөө найрсаг Спайда биш л юм шиг. Нөгөө Halloween юм шиг харагдав. Halloween баярын минь төргий. Ингээ сууч яадаг бол одоо. Тэр нөгөө Доно Мич чи өнгөрсөн үйлрэлт бас одоо энэ үйлрэлт ч гэсэн 100 ч гэсэн нөгөө Twitter-ээр өөрт нь ингээ хандж хэлсэн хүмүүст би ингээ тоглолт үзсгээд надад санхүүгийн боломж байдаггүй гэдэг өөрийн Twitter-ээр битсэн чинь ингээд тэдэн тоглолтын тасалбарыг үзүүлдэг, гэр бүлийнхэн дээр хамт хоолнд ордог гэдэг. Яг тиймэрхүү зүйл дээр мань дээр бас нэлээд харахууштай шүү. Одоо бол энэ нэстэ фантастик. За миний фантастик эхлэх юм би нэг баримт дэлгийл та үзэгчтэй. Тэгээ Доно Мичл өнгөрсөн жил драфтаар орохдоо өөрөө бол орохгүй гэж бодож ирсэн. Яагаад орохгүй гэж бодож ирсэн бэхээр өөрийгөө бэлэн биш гэж бодож ирсэн. 2018 оны энэ жилийн дараа жилийн драфтад юу лээ? Энэ жилийн драфтад орё гэсэн тийм зорилготой байсан чинь хуураа хоёр ах байдаг юм байна. Пол Жорж, Крис Пол хоёртой Лүли их сургуульд байхаасаа эхлээд хуурай ах トゥ угийн холбоотой болсон байсан. Тэр хоёр очиж тоглолтын үздэг байсан. Тэр хоёр түүнийг хинжлийн драфт 2017 оны драфтаа ингээд ороо очиж чаднаа. Гар уруугаа төсөжсэн ах トゥ нэр юм. Тий, бараг шахав. Хуурай бүр айгүй дотн ах トゥ. Тэгээд ятгасаар байгаа Доно Мичлийн нэрийг драфтад өгүүлэхийг анх зөвшөөрүүлжсэн ийм хоёр хүн байд юм байна. За тэгвэл яг драфтын өдөр ямар үйл явдал болсныг та бүхэндээ бэлдсэн байгаа харуулъя. Драфтад нэрээ өгөх гэж байна уу? Бодож гин. Юуг нь боддtiin бэ? Би чадах болов уу? Чаднаа. Джейсон Тейтум нэрээ өгсөн. Мичл. Хөөе Мичл. Маркел Фулц бас нэрээ өгсөн. Тэр гадаадын Лори Марканан гинүү? Та таних уу? Танихгүй. Тэрийг надаас дээгүүр хүлээд байна. Ядчил тэр Бен Симс өнгөрсөн үйлрэлт гинтээ тоглоогүй. Энэ жил тоглоно гээд байна штэ. Би шилдэг шин тоглогчийн шагналыг аммаар байна. Намайг ойлгож байна уу та нар? Та нар өөрсдөө тэр шагналыг авч байгаагүй болохоор мэдэхгүй байна. Хараад ид. Би намхан нуруутай үргэлж дутуу үнэлэгддэг. Мичл чи чадна штэ. Тэрний оронд дараа жил тэр хүмүүсийн шуураад байгаа Заян Уильямс, RG Barrett гэсэн багчуудтай хамт ороод үзүүлээд өгмөр байна. Та бас намайг ятгах гэж ирвүү? Аливаа Мичл, чиний уур чадвар тэднээс хав илүү. Хугацаа алдах хэрэггүй. Бид драфтад чиний нэрийг өгсөн. Намайг багуу сонгохгүй байна. Тэр сонсов уу? Адам Силвер нэр зарлаж байна. Юта Жаз намайг сонгосон гэж байна. Бүр 13 дахь сонголт шүү. За яах вэ? Би та нарт хэн гэдгийг харуулнаа. За ста фантастик байна. За энэ хамгийн фантастик болов гэж. Тэг харуулж чадсан. За тэгээд энэ саяны толгойн нийлүүлдэг чинь бас графикаар хийхэд хэцүү. Тэгээд нэвтрүүлгийнхаа графикч инкватортой эгидээ бас маш их баярлаа гэж хэлмээр байна. Одоо нөгөө Bleacher Report-ийн хийдэг юмыг л хийцэн байна шүү дээ. Энэ юу шүү? Эги битээр юм амжихгүй бүр яарад хийцэн. Хөлөгтөөд хийцэн. Бүр хичээг хийх юм бол цаа чин бүр алах болно. Одоо бат төлөг үлцгийг орг ажилтг болох шүү дээ. За ингээд Fantastic Four бол маань энд хүрээд өндөрлж байгаатай адил нэвтрүүлэгч маань энд хүрээд өндөрлж байна. За энэ 7 хоногийн дугаар манаас таархан таалагдсан байх гэж найдаж байна. Дараа 7 хоногт бид дахиад өөр сэдвүүдийг онцлон дахиад нэг шинэ одоо залууад тоглогчийг ч гэсэн онцолж
ярих нь тодорхой. Тэгээд тэр тоглогчийн фантастик форм бас юу байх нь вэ? Сонирхолтой байна. Мэдээж уламжлалт болон маань та social buzz, Red Bull buzz болон маань таарманд бас хүрх юм ёстой байгаа. За дараа 7 хоногт яг энэ цагта 18 цагаас Бэм гаргийн орой 18 цагаас бид эргээд уулзах болно. Үзэгчтэй баяртай. Баяртай. Бай.